хөгжлийн хөтөлбөрийн багшийн хөгжил дэд хөтөлбөрийн хүрээнд багш нарт зөөврийн компьютер олгосон. 25,000 компьютерийг багш нарт 11,340 ширхэг зөөврийн компьютерийн лабораторийг сургууль бүрт байгуулснаар сургалтын орчин стандарт ERS сайжирсан байна. Хэвлэгдсэн ном бол зарагдаж яг хөдөө орон нутагт очтлоод маш хугацаа алдаж шүү дээ. Тэр номыг яг боловсролын чиглэлийн ном бүтээлүүдийг хэвлэх зардал бол их хомсгоо. Тийм учраас тэр бүтээлүүдийг шууд татаж аваад үзэж харах. Энэ тийнд болж байгаа урал зөвлөгөөнүүдээс гарсан ихтгэл мэдээллүүдийг татаж аваад үзэж харах ийм боломжууд бол нээгдэж байгаа. Бид нар бүх сургуулийнхаа сургуульдаа нэг нэг ангийг зөөврийн компьютерийн лаборатори болгосон. Эннээс улбалаад одоо компьютерийн лабораторигоо компьютерийн сургалт явуулж чадахгүй сургууль бол алга боллоо. Компьютерийнхаа лабораториор дамжуулаад англи хэлний цахим сургалтыг авдаг болсон байна. Компьютерийнхаа кабинетээр дамжуулаад яг англи хэлний орчин бол бас манай хүүхдүүдэд бүрдэж байна. Монголын боловсролын салбарын түүхэнд цоо шин сүлжээ, цоо шин боломжийг тус дэд хөтөлбөр авчирсан гэж дүгнэж болохоор байна.